Okay, let's go. Hi guys. Өнөөдөр болохоор Mommy Vlog 2-ыг хийх гэж байгаа. За, юу ярих вэ гэхээр би эхлээд нэг юм чихвчтэй болсон. 2 ширхэг чихвч. Одоо ерөөдөө яг хуралдтай ажилдаа явангаа гэртээ илүүдэлхүү бичлэг хийж магадгүй гэж бодоод тэгээд зурагтны шуум гэх юм уу ийм зүйлүүд орж ирнэ гэж бодоод микрофон авсан байгаа. За, Mommy Vlog-оор өнөөдөр юу ярих вэ гэхээр манай хүүхд одоо 3 нас хүрч байгаа. 2 дахь жилдээ цэцэрлэгт явж байгаа. Өнгөрсөн жил ой гараад цэцэрлэгт явж эхлээд энэ жил яг бүтэн 2 хүрээд хэлөө яг улсын цэцэрлэгт явж эхэлсэн. Өнгөрсөн жил бол дандаа хувийн цэцэрлэгт явсан байгаа. За, тэгээд 2 жилийн хугацаанд ерөөдөө ханиаднаас яаж сэргийлсэн, хүрсэн бол хэрхэн эмчилсэн гэдэг ч юм уу тэр талаараа та нартай хуваалцъя гэж бодоод бэлтгэсэн байгаа. Эхлээд хэдүүлээвчсэн өнгөрсөн жил хэрхэн яаж явж исэн, яаж шийдвэрлэж исэн талаараа яриад энэ жил хэрхэн ахиц дэвшил гарсан гэдэг талаасаа шийдвэр ярих гэж бодож байна. Өнгөрсөн жил болохоор бид хоёр хувийн цэцэрлэгт яваад тэгээ ерөөдөө 9 сард шууд цэцэрлэгт оронгуудлаа ханиад төрж эхэлсэн. Хоёр тэгээд бэхээр ханиад хүрээд нилээн жоохон ингэж явсныхан дараа эмнэлэгт үзүүлээд тэгээ юм тариа хэрэглэж эхэлдэг байсан. Ерөөсөө юу ч мэдэхгүй бас туршлагагүйч байсан юм уу л гэж хараад байгаа. Өнгөрсөн жил ерөөдөө 9 сард ханиад хүрээд 10 сард ханиад хүрээд бараг 11 сарын үед бид хоёр эмнэлэг твцсэн. Дахиад 12 сард бас дахиад эмнэлэг твцсэн. Тэгээд тэр хугацаануудаа дандаа ууг нь амин дэмтэй хоол өгөх гэж хичээгээд Д витаминын тасалдаггүй жоохон хүндрүүл 2000-аар тогтмол 1000-аар ч юм уу өгөөд явж исэн. Хажуугаар нь болохоор би энд зургийг оруулж бид хоёр ийм амын витамин уусан. Тэгтээ тэгсэн ч гэсэн ханиад хүрсээр лээсэн. Ер нь бас эмчээс хэлэхдээ дархлаа тогтож сууж эхлээгүй ах цэцэрлэгт явсан учраас ханиад хүрэх нь аргагүй хаа. Дараа жилээс харьцангуйг болч магадгүй гэж хэлж исэн. Тэгээд тэрийг нь сонсоод за энэ жилийг давчих юм бол ханиад нь ч гэсэн харьцангуйг болох юм байна гэж бодоод тэгээд тогтмол аль болох явуулсан. Тэгээд багш нар өөр ээжүүд ч гэсэн цэцэрлэгийн дархлаа суух хэрэгтэй гэдэм бэлээ. Тэгээд бид хоёр аль болох өдрө болгон цэцэрлэгтээ явах гэж хичээсэн. Гэтэл заримдаа бол яхаарахгүй халуураад томтоо болоод эмнэлэг твтгэр болсон учраас цэцэрлэгт чөлөө авдаг ч юм уу юм байдалтай бүтэн 1 жилийн жил явчихжээ. Энэ хугацаанд бид хоёр интернетээс судлаад би адууны тос гэж байд юм байна гэж үүлэн брэндийн адууны тос байд юм байна гэж харсан. Тэгээд эдний бас давс тэгээд ханиадны нөгөө нэг тос гэх юм уу тийм юм байд юм лээ. Ингээд эдгээрийг нь дандаа хэрэглээд энэ адууны тосыг өнгөрсөн жил аваад хэрэглэхдээ юу гэж бодсон бэ гэхээр амар ингээд их ханиалгаагүй, зэртэй ханиалгаагүй өнгөж хурж байгаа үед бол хөлийг нь цээжийг нь ар хэсгийг нь тослоод унтуулчих юм бол айгүй хурдан намдчаад байсан. Тэгтээ хит их шуугаад хит их ингээд ханиалгаж байгаа тохиолдол хурц үнэртэй болохоор улам илүү хүндрүүлээд байсан. Тэгээд бид хоёр эхний хэсэгтээ нэг дандаа хэрэгэлдэг байжгаад сүүлээсээ болцсон. Ерөөдөө шууд болоод тослохгүйгээр байдаг болсон. Тэгээд үүлэнгийн байны давсыг болохоор усанд оруулах болгондоо хэрэглээд тэр болохоор ялчааргүй үр дүнтэй мөлий. Усанд оруулах болгондоо нэг жоохон хийж агаад халуусаа нэмээд бүлээн хүүтэн болохгүйгээр жоохноор халуусаа нэмээд ингээ халуусанд оруулах юм бол дараа нь салхи ахуулахгүй унтахаар өглөө нь харьцангуй гайг болчиход байсан. Нэг 12 сар 1 сарын үед болохоор 2 удаа атгаа болцсон аахгүй. Тэгээ 2 удаа атгаа болцсон учраас дахиж атгаа олохгүй дэ гэж бодоод жоохон цэртэй ханиалгаад эхлэхээр зүгийн балны татлага хийдэг гэж уншаад зүгийн балны татлага хийж сураад тэгээд тэр бас айгүй үр дүнтэй санагдсан.
хэсэг өдөр болгон нэг 5 өдөр ч юм уу 3 өдөр дараалал зөвгийн балыг татлах хийчихээр зэрэн сулраад айгу хурдан гарчдээ юм байлээ. Тэгэхээр тэр бас илүү үр дүнтэй байна даа л гэж харсан шүү дээ. Бид хоёр л ерөөхдөө өнгөрсөн жил ихэнхдээ эмнэлгээр явсан бид хоёр дандаа энэ АСЭ гэдэг энэ хүүхдийн эмнэлэгт цаг аваад үзүүлээд тэгээд ханаад хүрээд очоод ямар юу хийх үү яах уу гэдэг айгуу сайн зөвлөгөө авч жагаад эм тариа өгөөд явсан. Тэрний ачаар бас яах уу бас ч гэж харьцангуй гайгүй байх л гэж бодоод байгаа шүү дээ. Цэцэрлэгтээ тогтмол явж чадсан. Тэгэхээр бас эмч нарын зөвлснөөр явж байгаа болохоор үр дүнтэй байсан бахаа гэж бодоод байгаа. Тэгээ ерөнхийдөө тэгж явсаар агаад энэ хичээлийн жил эхлэхэд бид хоёр эхлээд хамгийн түрүүнд 100 болонгууд шууд. Мами. За энэ хичээлийн жилд болохоор бид хоёр эхлэхээс өмнө 100-аас ахуулаад лагер дээр ер нь бол унжсоо байсан. Айгуу удаан тэнд байсан. Тэгээд тэнцээ очоод шар сүүгээр нуруугийн шавшаа элсэн дээр гүйлгээд ер нь бол бараг нэг 2 сар хугацаа тэнд байсан. Тэгээд анатомийн вакцин байд юм байна гэж сонсоод хийлгэх гэж байж агаад айгуу олон бас сөрөг талуу сонссон. Тэгээ болцсон. Хичээлдээ цэцэрлэгтээ ороод энэ жил бид хоёр бол өнгөрсөн жилиг бодвол харьцангуй айгуу мундаг явсан. Ханаад хүрэх нь айгуу бага байсан. Тэгээд дархлаа маш сайн суусан байх гэж нэгт хараад байгаа. Хоёрт болохоор агаарт байсных ах гэж бодоод байгаа. Тэгээд дээрээс нь бид хоёр илүү эм тариа гэхээсээ илүү гэрийн нөхцөл яаж ханаадаа дарж болох юм. Тэгээд мөн дээрээс нь ханаад хүрэн гут нь шууд тэр өдрөөс нь ахуулаад оройноос нь ч юм уу ахуулаад шууд арга хэмжээ аваад гэртээ усанд оруулаад ч гэдэм үү. Тэгэн гутлаа шууд жоохон ханиалгаад эхлэнгуут нь би алим жигнээд тэгээ жоохон дээр нь цэвэрч шар тос хийж аваад алим жигнээд өгөхөр ханиалгана айгу хурд намдчаад байсан. Тэгээ энэ жил энэ адууны тоосноос илүү шар тосыг хэрэгэлсэн бид хоёр. Цэвэр сарлын шар тос аваад тэрийгээ хүлэнтэн түрхэх эсвэл нуруунд нь түрхэх байдлаар гэхдээ их олон удаагийн давтамжтай биш. Тэгээд өглөө босонгууд нь ханиалгаад байвал сүдэ будаа кашинд нь ч юм уу жоохон шар тос игээд өгөхөөр маш хурдан үр дүнтэй зүгээр болж исэн ер нь бол. Тэгээд муу ялгаагүй бид хоёр ийм зими гэдэг ийм D витамин ихэдөө энэ жил хэрэгэлсэн одоо бараг дуусчих шүү. Тэгээд дэгээ бол тогтмол. Тэгээд өнгөрсөн жил авэ хэрэгжилжсэн бол энэ жил болохоор бид хоёрын Imowis гээд эдний витаминыг хэрэгжилж байгаа. Тэгээд витамин хэрэгжилж байгаагаар нэг талаасаа хүмүүс нөгөө нэг ийм дадал болоод витамин л хэрэглэхгүй бол тархлаагүй юм шиг болчдгоо гэдэг юм сонссон боловч айгүй олон эмч найз хүмүүсээс ээж нараас бас асуугаад ерөөхдөө яг хүүтний улирлуудад бол витамин өгөх нь хамгийн зөв. Тэр хүүхдэд ингээд бас хажуугаар нь дархлаа суулгадаг. Дархлааг ингэж ер нь бол устж өгөө болгодгүй учраас витамин өвлийн хүүтний улирал дандаа өгж явах тогтмол өгж явах хэрэгтэй. Зуны улирал харин витаминаа зогсоож исэн дээр шүү гэж хэлсэн учраас бид хоёр ерөөхдөө дандаа тууштай витамин өдөр болгон хоолны өмнө бол яг зааврын дагуу хоолны өмнө хоолны дараа ч гэдэг юм уу дандаа ууж байгаа. Тэгээ энэ бас илүү даваа талтай байсан байх гэж бодож байна. Тэгээд манайх ер нь бол хүүтэн болсноос хойш 7 хоногийн 5 өдөр шүлтэй хол. Тэгээд би дээрээс нь нөгөө нэг булууны яс сая өвөл болохоос өмнө авсан. Тэрүүгээрээ хүүхдтэй ингээд амарж явах үед нь өдөр хоол хийж өгөөд булууны ясаа ингээд айгуу сайн мөслөж байгаа шүл гараа хоол хийж өгсөн чинь бас айгуу кальцтай амин дэмтэй байсан болов уу гэж бодоод байгаа ш. 5 өдөр бид 3 дандаа шүлтэй хоол 2 өдөр нь заримдаа хуурай хоол ч юм уу ураг хийж иддэг байсан. Тэр нь бас хүүхдийн дархлааг дэмжиж өгсөн болов уу гэж бодоод байна. Би энэ та бичсэн байгаа юмнуудаа тэрийг харах. 5 minutes later. Өнгөрсөн жилийг бодвол хамаагүй сайн дархлаатай. Тэгээд хамаагүй илүү гэрийн аргаар ханаадыг эмчлэх нүдэг суралцаад байгаа. Тэгэхээр нөгөө нэг эм тариа хэрэглэхээр илүү их дархлаа унаад
Тэрнээсээ болоод дахиад дархлаа дэмжих зүйлүүд аягүй шаардлагатай гэж бодоод энэ жил аль болох агаар салхинд гаргах, гэрээ аргаар хэрхэн дэмжлэх талаас нь судлаад ерөнхийдөө одоо ингээд 3 сарын дунд хэвчээ явж байна. Яг хөө магадгүй хүүхдийн манд дархлаа ч гэсэн илүү сайжирсан учраас тийм болж байгаа гэж бодож байна. Тэгээд ээжүүд манд ч гэсэн нөгөө хүүхдээ баг дээр нь цэцэрлэгт явуулах байгаа бол илүү зунан тэр явуулах байгаа зун маш сайн агаарт гаргах, хүүхдээ усан цай оруулах, шар сүү айрагч гэдэг юм уу те ингээд илснээр аягүй сайн гүйлгэж модтой устай газар агаарт гаргавал маш сайн дархлаа сууж өгөөд авиж хүүхд маань ханаа төрөх нь бага юм байна. Ерөөдөө би бол бодож байгаа. Би бол амар төрөлтэй 2 жилийн хугацаанд л хүүхд дээрээ ямар юм хийсэн бэ, ямар үр дүн гарсан бэ гэдэг зүйлүүдэд хуваалцж байгаа. Тийм болохоор таад маань бас заавал над шиг байх хэрэгтэй биш те өөрсдийнхоороо яаж хүүхдээ эмчилдэг бас аргуудаа хэлж өгөөрэй, надад туслаарай те босод ээж нартаа бас хэлж өгөөрэй. Комментээр бичээд үлдээгээрэй. Тэгээ ерөнхийдөө нэг иймэрхүү л байна дөө. 2 жил ханиадтай тэмцэж байгаа нэг ээж байна. Жилийг бодвол энэ жилдээ харьцангуй айгүй тайван хүлээцтэй за ханиалгацсан уу одоо яах вэ юу хийх үү гэдэг ч юм уу ингэж бодож ерөөхдөө явж гин дараа жил магадгүй бүр илүү сайн туршлагатай болоод илүү бас өөр шинэлэг мэдээллүүдээр хуваалцах байхаа гэж бодож байна. За ерөөхдөө ингээд манай хүүхдийн эрдмийн бит хоёрын 2 жилийн ханиаднаас сэргийлэх, ханиадаа эмчлэх аргуудаас сонсон та бүхэндээ баярлалаа. Тэгээд ерөнхийдөө цаашдаа хурдан бичлэг оруулах гэж аягүй хичээнэ. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай.